Энэ бол 30-ус сумын 3 дугаар багийн малчин Бямс Сүрэнгийнх. Сумын төвөөс 6 км. Багасаа л ээж аваагаан тагаал тэгэл. Ерөөсө багасаа хүүхд наснасаа тэгэл молж ирсэн. Хийж одоо сурсан ажил нь энэ юм да. Айдхтаа орчинд бас амьдрий гэсэн бодолтойгоор тэгэл тохижуулаад л явж байна. Малчин гэхээр л тал дээр гэр барьж амьдрдаг гэсэн төсөөлөл өөрчлөгдсөн гэдгийг эндээс харж болно. Өөрсдөө хөдөлмөрлөж чадвал малынхаа захад төв суурин газрынхантай адил тухтай амьдрч болно гэдгийг хэллээ. Орой ирэхэд нь хэвэг мал, хэвэг мэвгийн зуурал тэгэл малаа ирэхээс нь өмнө амжуулаа. Би ишиг урагдаагаас тоглодог штий. Ишиг. Хураг. Хураг. Ату. Тимэ. Бямс Сүрэнгийн ажил өглөө бүр 5 цаг 30 минутаас эхэлдэг. А ер нь л малчилдаа манад дөчдөг л. Малэг ажгаар тэгэл өөрхөн. Мар зүрэ юм их зохион байгуулна. Хөдөлмөрч луугдтэй. Энэ жил нэг энэ гүний хутг гаргуулсан 18 саяар. Улсын хэмжээнд залуу малчтын тоо буурч байгаа нь анхаарах шаардлагатай асуудлуудын нэг болсон гэж салбар яам дүгнэх болсон. Харин хөдөөгийн сумдад залуу малчид бусдаас илүү хөдөлмөрлөж чадвал малынхаа үр шимээр хөдөөд тав тухтай сайхан амьдрах боломж.